Алсын зайн сургаалт. Нандирсэн багштай баярлалаа. Үргэлжлүүлэн Дон чатны унших татлын хичээлээ хүлээн авч үзнэ. Өмнөх удаагийн хичээлээр бид эхийн утгыг таамаглах цэцэглэлийн тухай сурч ажилласан. Ихэвчлэн ёг хэнэм буюу магадлалтай гэсэн үг орсон асуулттай тестийн хариуг олохдоо бид эхийг бүхэлдэн уншиж эхийн утгыг ойлгон хариултыг таамагладаг. Өнөөдрийн хичээлээр бид эхээс эхийн санаа зорилгыг олох цэцэглэлийн талаар сурах болно. Эхийн санаа зорилгыг олох тест ихэвчлэн 这段话主要想告诉我们 энэ их бидэнд юу хэлж байна вэ? 这段话主要讲 энэ их голчлон юу хэлж байна вэ? 根据这段话我们应该 энэ ихийн дагуу бид яах ёстой вэ гэсэн асуултуудаар илэрдэг. Эдгээр асуултаар илэрсэн тестийг ажиллахын тулд бид мөн ихийг бүхэлдэн уншиж хариултыг сонгох хэрэгтэй. Эхний тасгалыг хамтдаа ажиллая. Мэдээж эхлээд асуултаа уншина. 这段话主要想告诉我们 энэ их бидэнд юу хэлж байна вэ? Ихийг уншия. 饿了就吃饭，渴了就喝水，累了就睡觉，高兴了就笑，难过了就哭。其实别人怎么想真的没有多大关系，做你自己喜欢的事情就好。 Үүнийг орчуулбал үлсвэл хоолыг, цангал усуу, ядарвал унт, баярлвал инээ, гуниглвал үйл. Бусад хүн юу гэж бодох нь үнэндээ хамаагүй өөрийн дуртай зүйлээ л хий. Хариултуудыг харцгаая. A. 别错过机会， боломжийг бүү алд. B. 要关心别人， бусдыг халамжил. C. 做自己想做的事， өөрийн хий гэж бодсон зүйлээ хий. Ихэд өөрийн дуртай зүйлээ л хий гэж гарсан тул зөв хариулт C хөвөлбөр буюу 做自己想做的事, өөрийн хий гэж бодсон зүйлээ хий гэсэн хөвөлбөр байна. Дараагийн тасгалыг харцгаая. Асуултаа уншицгаая. 这段话主要讲 энэ их голчлон юу хэлж байна вэ? Ихийг хамтдаа уншия. 春节是中国最重要的节日，这一节日在中国有很长的历史了。以前春节那天，大家都在家和家人在一起。近年来，人们在春节里有了新的选择，那就是旅游。 Үүнийг орчуулбал хаврын баяр бол Хятадын хамгийн чухал баяр. Энэ баяр Хятадд он удаан жилийн түүхтэй. Урд нь хаврын баярын тэр өдөр бүгд гэртээ гэрийнхэнтэйгээ хамт байдаг байсан. Ойрын жилүүдэд хүмүүс хаврын баяраар шин сонголттой болсон. Тэр нь аялах. Хариултын хөвөлбөрүүдийг харцгаая. A. 春节的变化 хаврын баярын өөрчлөлт. B. 习惯 зуршил. C. 文化的影响 соёлын нөлөө. Энэ их хаврын баярын өөрчлөлтийн тухай ярьсан тул зөв хариулт A хөвөлбөр байна. Дараагийн ихийг харцгаая. Асуулт нь 根据这段话我们应该 энэ ихийн дагуу бид яах ёстой вэ? Ихийг уншия. 我们要学着自己解决问题，不能什么事情都请别人帮忙。 因为有些事情只能自己去选择和决定。Үүнийг орчуулбал бид өөрсдөө асуудлыг шийдэж сурах хэрэгтэй. Хэрэг гарвал бусдаас тусламж хүсэж болохгүй. Учир нь зарим хэргийг зөвхөн өөрөө сонголт хийж шийднэ. Сонголтуудыг харъя. A. 忘记过去 өнгөрснийг мартах. B. 相信别人 бусдад итгэх. C. 自己想办法 өөрөө арга олох. Зөв хариулт нь мэдээж C хөлбөр буюу 自己想办法 өөрөө арга олох байна. Дараагийн ихийг хамтдаа ажиллая. Асуулт нь
根据这段话，我们应该Энэ ихийн дагуу бид яах ёстой вэ? Ихийг уншицгаая. 多吃新鲜水果对身体好，但是不能饭后马上吃水果。吃水果的时间应该是饭后2小时或者前1小时。Шинэ жимс сайн идэх нь хүний биед тустай. Гэхдээ хоолны дараа тэр даруй жимс идэж болохгүй. Жимсийг хоол идсний 2 цагийн дараа эсвэл хоол идэхээс 1 цагийн өмнө иднэ. Сонголтыг харцгаая. A. 少吃糖，чихэр бага идэх. B. 少喝果汁，juice бага уух. C. 多吃水果，жимс их идэх. Зөв хариулт нь C үйлбэр байна. Та бүхэн дараах тасгалыг биедан хийгээрэй. 点菜的时候，很多人喜欢点随便这个菜。在饭桌上，即使你不点菜，你仍然有香甜的饭菜可以吃。可是，在实际生活中，不做选择的人往往什么也得不到。A. 懂礼貌 B. 主动选择 C. 多与人商量。Одоо хамтдаа хийж хариугаа шалгацгаая. Асуулт нь 这段话主要想告诉我们 энэ их бидэнд юу хэлж байна вэ? Ихийг орчуулбал хоол захиалгад олон хүн аль нь ч яах вэ гэдэг хоол захиалах дуртай. Хоолны ширээн дээр та өөрөө хоол захиалахгүй байсан ч амтд хоолыг идэж болдог. Гэвч бодит амьдрал дээр сонголт хийдэггүй хүн юу ч хүртдэггүй. Сонголтыг харъя. A. 懂礼貌 соёлтой бай. B. 主动选择 санаачлахаараа сонголт хийх. C. 多与人商量 бусадтай сайн харилц. Зөв хариулт нь B үйлбэр байна. Та бүхнийг зөв хийсэн гэж найдаж байна. Үзэгчдээ өнөөдрийн хичээлээр бид эхийн санаа зорилгыг олох дасгалын талаар сурлаа. Дараагийн хичээлээр бид өгүүлэх үнийг олох талаар сурах болно. Хятад хэлний дунд чатны сургалт үгээр өндөрлөж байна. Дараагийн хичээлээр дахин уулзлаа. Түр баяртай. Зэ зэ.